Намын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг өргөн барьж байгаад бас талархлаа илэрхийлье. За үүнхээр Монгол дахь улс төрийн нөхцөл байдал ямар хэмжээнд байгаа вэ? За тэр дундаа намын төлөвшил нь ямар хэмжээнд байгаа вэ гэдгийг бас олон нийт маань өнөөдрийн нөхцөл байдлаас бас шууд харж мэдээж байдаг. За тэр ч үднээс бас зайшгүй энэ хууль нь шинжилх хэрэгцээ шаардлагатай байна гэдгийг бас олон нийт хөтлөн зөвшөөрч байгаа хаа. Ер нь бол нийтдээ Монгол улс өнөөдрийн байдлаар 3 сая 457 мянга 548 хүн амтай гэсэн юм тоо гарч байна. Ийм хүн амтай улсын хувьд 36 нам дээд хүүхэд бүртгэлтэй байна гэдэг бол маш өндөр тоо гэж би харж байна. Зүгээр ингэснээрээ олон улс төрийн нам байснараа улс төржилт, талцалт, хуваагдал өнөөдөр бол Монгол улсын хэмжээнд бас дээд хэсэгтээ хүрсэн. Өнөөдрийн оруулж ирж байгаа хуулийн төслөөр бас намын босгыг бас өндөрсгөж байгаа нь өөрөөр хэлэх юм бол нам хүчрэг байх, чадвартай байх, ардчлалтай байх тэр зарчмыг одоо бий болгох ийм боломжийг бас нээж өгч байгаа болов уу гэж би харж байна. За эхний асуулт 2019 онд батлагдсан үндсэн хуулийн өөрчлөлтөөгээ энэ хууль маань ер нь хэр нийцэж байгаа болоо? Ямарваа нэгэн зөрчил үүсэх ийм тооцоол ер нь хэр байгаа болоо гэд би яагаад ингэж асууж байна гэвэл 801 гишүүнтэй гэсэн ийм тоо орж ирж байна да намын гишүүн. За үндсэн хуулийн өөрчлөлтөөр болохоор 21150 иргэний гарын үсийг цуглуулж байж нам үсэх боломжийг бүрдүүлнэ гэж энэ заалт байгаа. Тэр энэ мэтчлэн үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлттэй зөрчилдөх зөрчлүүд ер нь хэр байгаа юм болоо гэдэг нэг юм асуулт. За хоёр дахь их улс төрийн нам шинжлэхдснээр намын шинжил батлагдсанараа улс төрийн намуудын чиг хандлага маань ер нь хаашаа явах гэж байгаа юм болоо? Бид ер нь хаа өрвөл улсын маань одоо хөгжил гэдэг юм улсын хөгжлийн бодлого тийм ээ зөв чигтээ харах хөлөө энэ дээр бас нэг улс төр судлаачдынхаас тайлбарыг авъя гэж бодож байна. Монгол Ардын нам бол цахим нам, бид цахим нам гэдэг хэдийнэ зарлчихсан. Яг улс төрийн намын тухай хуулийн дээр цахимжих заалт юу н хэр байна гэж та бүхэн хэлэх вэ? Альваа бүртгэл мэдээлэл татвар бүгд нээлттэй байх ёстой. Ер нь бол энэ бол намын дүрэнд намын хуулинд хэр орсон бэ гэдгийг бас асуух гэсэн юм аа. За нөгөө төгөр нэг гишүүнчлийн татварын тухайн зүйл заалтал байна. Сарын хөлбөмбөрийн үлсний доод хэмжээ сарын ураамж нь 5% сэтрэхгүй байх. Нэг бас судлаач бичсэн байна тийм ээ нэг хүн бичсэн байна. Энэ болохоор арай өндөр биш үү зүгээр мөнгөтэй хүн намд эсдэг болчих юм биш үсттэй гэсэн юм бас болгоомжлыг ирүүлсэн байна. Тэгэл энэ дээр бас нэг тайлбарыг авъя. Өнөөдөр бас тэр их хурлын дараа хэлсэн санд марл судалгааны төвийн судалгаан дээр улс төр сонирхтгүй гэсэн асуултан дээр бага зэрэг сонирхдог, огт сонирхтгүй 26.1% гэсэн ийм судалгаа гарсан байна. Тэр улс төр ийм сонирхол гэдэг бол нэг өөр байх. Гэхдээ улс төрийн идэвх гэдэг бол сонгогчдын сонголт саналаа өх энэ идэвхээс бас шалтгаалдаг байх гэж би бодож байна. Тэгвэл сонгогчдынхаа боловсрол чиглэлсэн санхүүжилтийг бас тодорхой хэмжээгээр төрийн нөгөөх төрөөс авах санхүүжилтийн дэмжлэгээсээ бас 15% гэсэн юм заалт байна л да. Бид сонгогчдынхаа боловсролыг нэмэгдүүлэх тал дээр ер нь хэр анхаарах хэвээр вэ? Сонгуулийн тухай хуулийн дээр квот яриад эхлэхээр зэрэг зөвхөн одоо энэ парламент байгаа эмэгтэйчүүд өөрсдөө тахиж сонгогдоход байгаа мэтэр олон нийт тосог ойлгосон юм зөрүү ойлголт байна. Тэгвэл улс төрийн одоо тийм ээ намын тухай ойлголт мэдлэг мэдээлэлээ нам өөрөө тодорхой хэмжээнд сонгогчтой өгдөг байх тэр үүрэг хариуцлагыг ер нь хэрэг одоо зүйл заалтаар оруулсан бай гэж би тодруулах гэсэн юм. Бид сонгогчтоос үүргийг нэгтгэв харин тэд ирэх. За Содбаатар дараа хариулна 80. Тэр энэ удагийн хуулинд 2019 оны үндсүүлэлтээр хэр нэмэлт өөрчлөлтөд хэр нийцэж байгаа талаар бямжаргал зөвлөх нэмэлтээр илчээрээ. А ер нь бол таны сая асуусан тэр намын гишүүний одоо намын шинхэн гишүүний татварын асуудал бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний 5% гэдэг бол дээд хязгаар юм байна. Тэрнээс хэтрэхгүй гэж нэгснээ намууд энээс илүү мөнгө хүнээс авч болохгүй. Тэр нь дотор гэхээр ахгүй гишүүний татвараа тэрнээс доошоо авж болно гэсэн үг. Тэгээ ойролцоогоор өнөөдрийн ханшаар бол нэг 25 мянган төгрөгөөс сарын хураамж хэтрэхгүй л гэсэн агуулга явж байгаа цаана. Тэгэхээр 1000 төгрөгөөр тогтоох уу 500 төгрөгөөр тогтоох уу 50000 төгрөгөөр тогтоох уу гэдэг нь 25-аасаа хэтрэхгүй гэсэн агуулга явж байгаа. Тийм учраас дээд хязгааруудыг нь хязгаарлалт тавьж байгаа. Яг тэгэхээр энэ зарим намууд бол бүр ингээд одоо сонгуульд өвших
хүмүүстэй хүртэл дэнчин тавьж ирсэн шүү дээ тийм ээ 6 сая төгрөг өгөөд сонгуульд нэвтрүүлсэн ч гэдэм. Тэгээ энэ нэтэрэг бол хуулиар хоригдж өгсөн. Энэ одоо улс төрд бол олон төмний оролцоо нэмэгдэх ёстой. Улс төрд зөвхөн хөрөнгө мөнгөтэй хүмүүс биш, мэдлэг боловсролтой, ёс зүйтэй, сэтгэлтэй хүмүүс энэ улс төрд оролцож, энэ идэвхтэй байр сууриас хандаж, энэ намуудар дамжуулж төрийн хэрэгт оролцдог байх ёстой гэсэн ийм агуулгыг цаана явж байгаа учраас бид нар аль болох одоо иргэдэд нээлттэй иргэдийн одоо хяналтанд энэ улс төрийн намуудыг оруулах чиглэл рүү залтууд оруулж гисэн гэж хэлж байна. За дараагийн нэг томоохон асуудал бол энэ улс төрийн иргэдийн улс төрийн боловсролыг дээшлүүлэх асуудал үлдэх чухал байгаа. Тэгэхээр улс төрийн намуудад одоо энэ хуулиар за тэгээд энэ намуудын гаргаж байгаа санхүүжилтийн зориултыг энэ рүү нэлээ чиглүүлж байгаа. Тийм учраас одоо өмнө нь бол ийм одоо улс төрийн намуудад ийм чиглэл үүрэгт улс төрийн намын санхүүжилтийн зориултт нь ийм залтууд бол байгаагүй. Одоо энэ орж ирж байгаагаар бол иргэдийн улс төрийн боловсролыг дээшлүүлэх, иргэдийн энэ ардчлал үнд зүйл энэ одоо мэдлэг боловсролыг дээшлүүлэх чиглэл рүү, иргэний боловсролыг дээшлүүлэх чиглэл рүү тодорхой залтууд бас энэ удаагийн хуулинд тусч өгөөгөр онцлог болов уу гэж бодож байгаа. Бид бүхэн энэ иргэдэд одоо боловсруулж, иргэдэд мэдээлжүүлж, иргэдийн энэ мэдлэг эрхийг, иргэдийн оролцоог хангаж ээж энэ ардчлал өөрөө зүйтэй явах ийм боломжтой гэж үзэж байгаа. Энэ хууль гарснаар улс төрийн намууд олон улсад байдаг энэ одоо манай судлаач нэмжлэх бах олон улсад байдаг энэ жишг рүү нь бид нар явуулж байгаа. Нэгснээ өнөөдөр бол улс төрийн намуудын илүү бодлогын институт болж төлөвшүүлэх чиглэл рүү явж байна олон улсад. Хоёрт бол улс төрийн намуудын санхүүжилт илүү нээлттэй нэг их үүсрээс биш олон их үүсрээс санхүүждэг гэхдээ баг баг ямар нэгэн улс төрт мөнгөний хамааралтыг багасгах нэг одоо том хандлагч шиг гэдэг юм уу нэг намын нэг одоо компани намч байж болохгүй гэдгүүдийг хязгаарлаж өгөөд харин олон их үүсрээс тэр одоо олон төмний дэмжлэгээр олон төмөнд дэмжиж байгаа бол олон их үүсрээс одоо санхүүжилтэд босгодог авдаг тэгээд тэр авсан санхүүжилтэнд юу нь зарцуулагдаж байгаа хинээс хэдэн төгрөг орж ирсэн тэрийг юу нь зарцуулж байгаа гэдэг нийлт тол нээлттэй байдаг тэр нь шилэн дансны хууль намуудад үйлчлдэг болж байгаа шинэ ийм залтуудыг бол наривчлал зааж гэж байгаа. Гуравт бол намуудыг нөгөө төр барих одоо институтийнх нь хувь төр барилцж байгаа оролцож байгаа институтийнх нь хувьд ардчлалын эдисийнх нь хувьд хариуцлагажуулах шаардлагатай юм байна. Тэгээ улс төрийн намд нэр барьсан, ард түмний нэр байсан юм асуудлыг байгаа учраас энэ улс төрийн намуудыг хариуцлагажуулах чиглэл рүү бас их олон залтууд орж иж байгаа. Тийм учраас энэний дараа улс төрийн намууд бол энэ хуулийн хүрээнд бол нэлээ олон зүйлүүд нь ялангуяа дотоод ардчлалтай холбоотой дотоод асуудлынх нь асуудлууд нэлээ зэгцрэх болов уу гэж ингэж харж байгаа. Дөрөвт бол энэ улс төрд одоо эмэгтэйчүүдээс эхлүүлээд төлөөлөлд байгаа энэ нийгмийн бүлгүүдийн дэгш оролцоог хангах асуудал бол манайд их чухал тавигддаг. Тийм учраас энэ энийг асуудлыг бол бас нэлээд тодорхой тусгаж өгсөн гэж ингэж хэлж байна. Биемжир бол дараа. Зөв одоо 9 10 гэнэ балгшин асуудал.